Дэлхийн нүүрсний экспортын 37% дангаараа бүрдүүлэгч Австрали улс хэд нүүрс өргөчийн ялгарлыг бууруулах технологийн судалгаанд ихээхэн хэмжээнд усны эрчим хүчний технологиг сайжруулахаар төлөвлөж байна. Мөн дэлхийн нийт экспортын 18% бүрдүүлдэг Индонез улс нүүрсийг хийжүүлэх төсөл хэрэгжүүлж технологиг сайжруулахаар судалж байна. Мөн нүүрсний 4% олборлож экспортлог Колумб, Өмнөд Африкийн бүгд найрамд хулс зэрэг орнууд орлуулах салбарт үйл ажиллагаагаа чиглүүлэхээр амлаад байна. Энэтхэг улс 2070 он гэхэд нүүрс өргөчийн хийг тэглэнэ. Үүний тулд таман амлалт өгч байна. Юуны төрөнд бид 2030 он гэхэд цахилгаан станцуудын хүчин чадлын 500 мегабайт хүртэл нэмэгдүүлнэ. Мөн эрчим хүчнийхээ хэрэглээний 50%-ийг сэргээгдэх эрчим хүч рүү шилжүүлнэ. Нүүрс өргөчийн ялгаруултыг 50%-аар буюу 1 тэрбум тонноор бууруулна. Оросын холбооны улсын хувьд нүүрс төрөгчийн хийг бууруулах илүү шийдэмгүй стратегийн төслийг боловсруулж 2060 он гэхэд нүүрс төрөгчийн ялгаруултыг тэглэх зорилтыг анхудаа тавиад байна. Бас газрын тосны үйлдвэрлэлээс үүсэх дагалдах хийн ялгаруултуудыг бууруулах, ойн нөхөн сэргээх талбайг нэмэгдүүлж, хөдөөж хүн шин технологиудыг нэвтрүүлэхээр төлөвлөж байна. Нүүрсний салбарын гол төглөгчд технологи болон татварын орлогыг хамтд нь хэрэгжүүлж, дотоодын нүүрс өргөчийн ялгарлыг бууруулах, эдийн засгаа төрөлжүүлэх чиглэлд ийхүү анхаарч эхэлжээ. Өнөөдөр дэлхийд хөрөнгө оруулалтын 400 гаруй сан хүлэмжийн хин ялгарлыг бууруулах чиглэлд нэгдээд байгаа юм. Монгол улс 2019 оны байдлаар дэлхийн нүүрсний нийт экспортын 2.6%-ийг бүрдүүлж, нүүрс өргөчийн бохирдол экспортлогч орны тоон багцсан. Дэлхийд дахин дөрнөж байгаа ногоо эдийн засгийн хувьсэл манай гадаад худалдаа эдийн засагт шууд нөлөөлөх эрсдэлтэйг эдийн засгчид анхаарлаа. Айхын Глазго хотод болсон хөрвийн дараа яригдэж эхэлж байна. Нүүрсний цахилгаан станцаа барьж амжаагүй шавж тавьж чадаагүй ингээд сууж байна гэдэг бол маш их цаг алдаж асуурих хөгжлийн бололцоо алдсны хөдөлгөөний илрэг юм байна. Өнөөдөр энийг нөхөхөд асуудал байна. Өнөөдөр хятад улс хараахан нүүрсний технологиудыг бүрмэсэн ашиглахгүй гэж амлалт өгөөгүй юм чинь. Энэ үед нь манайх маш их бацгаатай, маш их нүүрстэй улс орны хувьд нүүрсэндээр ажилтнууд цахилгаан станцыг оройтсан чинь нөхөөд барих ёстой. Хүрээ эдийн засгаас хүн байгаль дээлтэй ногоо эдийн засаг руу шилжих ёстойг дэлхийн орнууд дуу нэгтээ дэмжиж байгаа ч энэ шилжилт ганцхан шинийн дотор явагдахгүй. Учир нь нүүрс бол эрчим хүчний их үүсвэр, энержи микс гэдэг утгаараа мөн гангийн үйлдвэрлэлийн гол тэтгэгч гэдгээр дунд хугацаанд цоргонц хэрэглээ хэвээр байх учиртай. Гэвч бид урт хугацаанд олон улсын жишээ, судлаачдын зөвлөмжийг дагаж бодлогын баримт бичгэж энэ зүг чиглүүлэх шаардлага байна. Учир нь хүрээ эдийн засагт өрдөө 30 гаруй жилийн нас үлдээд байгааг зарим судлаачид анхааруулж байна.